Дугаар бодлого. Y тэнцүү e-гийн хасах 3x функцийн 2 дугаар бие уламжлалыг олно гэж. За, их 1 дугаар бие олъё. Y тэнцүү e-гийн хасах 3 зэрэг x функцийн уламжлал. За, энэ гэдэг маань, за, e-гийн x-ийн функцийн уламжлал e-гийн x өөрөө байдаг учраас e-гийн 3x үржигдэх нь давхар функцийн уламжлалын дүрэм учраас 3x-ээс уламжлал авна гэсэн үг. За, ингээ e-гийн хасах 3x үржигдэх нь хасах 3 болно гэсэн үг. За, тэгвэл бидний y штрих нь хасах 3-ыг үржигдэх нь e-гийн хасах 3x гэсэн үг. Нэгдүгээр юм шиг. За, тэгвэл хоёрдугаар бие уламжлалыг дахиад авъя. За, тэгвэл эндээс бид нарт юу болох вэ гэхээр y 2 штрих тэнцүү хасах 3-ыг үржигдэх нь e-гийн хасах 3x үржигдэх нь хасах 3x-ийн уламжлал буюу, за, хасах 3x уламжлал чинь хасах 3, энэ 3-тайгаа, за, энэ дээр бичье. Хасах 3-ыг үржигдэх нь e-гийн хасах 3x үржигдэх нь энэний уламжлал чинь бид нарт хасах 3. За, хасах 3-ыг хасах 3 үржихээр бид нарт 9 болно. Үржигдэх нь e-гийн хасах 3x. За, ингээ 9-ийг үржих нь e-гийн хасах 3x буюу бидний хариулт D хариулт.